Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33-1, 33-3, 34-р зүйлийн 34-2, 3 дахь хэсгийг үндэслэн Монгол Улсын их хурлын 2022 оны 6 дугаар сарын 10-ны өдрийн 31-р тогтоолоор хяналт шалгах түр хорог байгуулж хуулиар тодорхойлсон бүрийн эрхийн хүрээнд хяналт шалгалтын ажлыг гүйцэтгэлээ. Монгол Улсын их хурлын хяналт шалгах түр хороо нь хилийн боомтуудаар ачаа тээвэр нүүрс тээвэрлэх нэвтрүүлэх болон чөлөөт үсийн үйл ажиллагаанд учирч байгаа хүндрэлийг шалган тогтоох ажлыг Монгол Улсын их хурлын 31-р тогтоолоор тогтоосон дараах чиглэлээр зохион байгууллаа. Үүнд хилийн боомтуудаар нүүрс нэвтрүүлж байгаа ажлыг газар дээр нь танилцах, хил боомтын ажилд оролцож байгаа мэрэгжлийн халт гал, хил хамгаалах цагдаа, хилийн боомтын үндсэн зөвлөлийн ажлын уялдаа холбоо мэдээ мэдээлэл солилцож байгаа явц, гайлийн хяналтын бүсийн зохион байгуулалт, боомтод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа, нүүрсний тээвэр логистикийн үйл ажиллагаа бүртгэл хяналт, экспорт гаргаж байгаа нүүрсний гайлийн бүрдүүлэлт, тээврийн хэрэгслийн бүртгэл, уул уурхай салбарт төр болон хувийн эмчлэгийн аж ахуйн нэгжүүдийн нүүрс экспорттой холбоотой гэрээ хэрэгцээний зохицуулалт, тэдгээрийн худалдааны үн тарифын талаарх хууль тогтоомжийн хэрэгжилт. Энэ хүрээнд төр хорооны бүрийн эрхийн хүрээнд 5 шинжээч, 5 хяналт шалгагчийг томилон дараах ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Төр хороо нийт 6 удаа хуралдаж, хорооны үйл ажиллагаанд зохион байгуулалттай холбоотой 10 тогтоолыг баталсан. 2022 оны 10 дугаар сарын 21-ний өдөр Төр хороо Ховд аймгийн хилийн Булган боомт, Баян улгийн Цагаан уур чөлөөт бүс, 22 оны 10-аас 12 дугаар сард Өмнөгов аймгийн Гашуун сухат, Дорногов аймгийн Ханг боомтын үйл ажиллагаатай газар дээр нь танилцсан. Хяналт шалгах төр хороноос тайлан хугацаанд 77 албан бичгийг холбогдох газрууд төргүүлж 45 албан бичиг эрүүлсэн материалтай танилцсан, нотлох баримт цуглуулах нөхцөл байдлаа газар дээр нь танилцах тэмдэглэлд үлдэж баримт цуглуулсан болно. Улсын их хурлын хяналт шалгах төр хорооны 2023 оны 11-р тогтоолоо төр хорооны нотлох баримтыг шинжилэн судлах сонсголын товыг баталж 2023 оны 4-р сарын 10, 11, 12-ний өдрийн хурлаанаар хилцэхээр олон нийтэд зарлан бэлтгэл хангасан. Гэвч сонсголт гэрчээ дуудагдхад товлсон 100 гаруй этгээдийн 50 орчим хувь нь авилгатай тэмцэх газар болон цагдаагийн байгууллагад нэгэн шалгуулж гол гэрчүүдийн хувьд дасан сэргээлэх арга хэмжээ авагдсан, төр хорооны сонсголтыг зохион байгуулахад хүндрэлтэй нөхцөлийг бий болгосон. Бүрдэн байцаах ажиллагааны нууцыг хамгаалах, үр дүнг дээшлүүлэх шаардлагаар авилгатай тэмцэх газараас 2023 оны 4-р сарын 3-ны өдрийн 06 дороо 54-64 дугаартай албан тоотоор төр хорооны сонсголтыг хойшлуулах хүсэл тавьсныг анхааран үзэж сонсголтыг хойшлуулах шийдвэр гаргасан болно. Нэг хяналт шалгалтаар илэрсэн зөрчлийн талаар нүүрсний мэдээллийг Америкийн нэгдсэн улс, бүгд найрамдах хятад улсын Монгол улсаас импортлсон нүүрсний тоо хэмжээг гаргадаг систем, бүгд найрамдах хятад улсын ASX-Cool нүүрсний албан ёсны тоо мэдээлэл Монгол улсын гайлийн ерөнхий газрын тоо мэдээллүүдийг ашигласан болно. Монгол улсаас бүгд найрамдах хятад улс руу экспорт гаргаж буй нүүрсний болон бүгд найрамдах хятад улсын Монгол улсаас импортлж буй чулуун нүүрсийн тоо хэмжээг 2008-аас 22 онд дараах байдлаар гаргасан болно. 2008-аас 22 онд Монгол улс хятадын гайлийн ерөнхий газрын импортын мэддэг зэрэгцүүлэн үзэгд 6.9 сая тонн зөрүүтэй байна. Үүнээс төр хорооны хяналт шалгалтын хамрах хүрээнд 2018-аас 22 онд Монгол улс хятадын гайлийн ерөнхий газрын экспорт импортын мэдээг зэрэгцүүлж үзэхэд 3.2 сая тонны зөрөө гарсан гэж шинжээчдийн дүгнэлт гарсан болно. Уг мэдээллийг баталгаажуулах зорилгоор Монгол улсын их хурлын хяналт шалгах төр хорооноос гайлийн ерөнхий газрын даргад хашуун сухатын боомтод ажиллаж байгаа нүүрс ач буулгах талбайд 2018-аас 22 оны хооронд экспортлогдсон нүүрсийг шалгах хүсэлт гарсны дагуу ажлын хэсэг томилон шалгалтын ажиллагааг зохион байгуулж Эрдэнэс таван толгой компани, таван толгой компанийн нүүрс судалдах, худалдаа авах 381 гэрээгээр 121.6 сая тонн нүүрс борлуулах гэрээ бүрээр гайлийн талбайд тулгалт хийж шинжилсэн. Эрдэнэс таван толгой компаниас 36, таван толгой компани 10, нийт 46 гэрээгээр 31.8 сая тонн нүүрс худалдаа авах гэрээ байгуулж уурхагаас 16 сая тонн нүүрс буусан байна.
Ингүүн болор хоёр компани гайлын хялтын талбайд 4.1 сая тонн нүүрс буусан боловч үүнээс 3.5 сая тонн нүүрс гайлын бүрдүүлд экспортлогдсон. 0.6 сая тонн нүүрс зөвхөн нэг гайлын талбайгаас дутуу бүрдүүлэлт хийгдсэн. Хамбогд инженерийн компани гайлын хялтын талбайд 1.9 сая тонн нүүрс буусан. Үүнээс 1.4 сая тонн нүүрс гайлын бүрдүүлэлт хийж 0.5 сая тонн нүүрс гайлын дутуу бүрдүүлэлт хийсэн байна. Бусад талбайд 8.5 сая тонн нүүрс бууж 10.5 сая тонн нүүрс гайлын бүрдүүлэлт хийж 2 сая тонн нүүрс их усгүй үүсвэргүй гарсан байна. За энэ тоо баримтыг гайлын байгууллагын ажлын хэсэг гарган баталгаажуулсан бөгөөд зөвхөн 2 нүүрс ач буулгах талбайд шалгалт хийхэд 1.1 сая тонн нүүрс дутуу байгаа нь датвраас зайлс хийсэн. Бусад талбайгаас 2 сая тонн нүүрс илүү бүрдүүлэлт хийж гаргасан нь их усүргүй буюу уурхайгаас алдагдсан нүүрс гэж дүгнэлсэн шинжээчийн дүгнэлтүүд гарсан болно. Шалгалтын хүрээнд бүгдээрээ хятад улсын нэгэн иргэн гадаадын хөрөнгө оруулалттай Cash Flow Energy компани байгуулан гашуун сухат боомтод охин компани байгуулж нүүрс ач буулгах талбайн үйл ажиллагаа эрхэлдэг Ингүүн Болор хоёр компани говийн мөнгөн жолоо нүүрс тээврийн үйл ажиллагаа явуулдаг Camelness Logistics компани дээр 59, Cashless компани дээр 126, Төмөр Туура компани дээр 102, Adali Inc компани дээр 102, Silver Data International компани дээр 128, нийт зөвхөн нэг компанид 517 автомашинаар Эрдэнэ Тоонтолгой компанид та 2019 онд 4, 2020 онд 2, нийт 6 гэрээг хийж өөрийн одоо гэрээгээр өөрсдийн тээврээр өөрсдийн одоо нүүрс ач болох талбайг ашиглан нүүрс гаргасан байна. Гайлын 2022 оны шалгалтаар идэрсэн гашуун сухат томтор нэвтрэхтэй гайлын хилээр нэвтрсэн тээврийн хэрэгслийн бүртгэл бүртгдээгүй 22664 бүчлэг буюу 12189 тээврийн хэрэгслийн бүртгэлээс зөвхөн саяны миний дурдсан Cash Flow компанийн охин компани 517 автомашины дугаарыг шалгуулад байна. Уг мэдээлэлээс харахад гадны хөрөнгө оруулалт нэрийн дор нэг компани гайлын баталгаа талбай өөрийн 517 автомашин их хэмжээний нүүрсийг гайлын байцаагчтай хувилдан гарах боломжийг бүрдүүлсэн байна гэж дүгнэхээр байна. Зөвхөн уг компани тээврийн хэрэгсэл 2021 оны 7-р сарын 15-ны өдөр 71 тээврийн хэрэгсэл бүртгдээгүй хоосноор одоо хил нэвтрсэн тогтоогдсон болно. 2. Нүүрсний ангиллын талаар. Нүүрсний ангил шинжилгээ лабораторийн дүнгийн зөрүү байгаа нь сайн чанарын нүүрсийг үнгүүдүүлэх эрсдэл өндөр байгааг шалгалтын дүнгээс харуулж байгаамаа. 2008 оноос хойш 7 сая тонн нүүрсийг чанаргүй буюу эрчим хүчний нүүрс нэрийн дор 9-18 доллараар борлуулсан нь Монгол улсад асар хэмжээний хохирчлуулсан байх магадaltaй байна. Шалгалтын хүрээнд 5-7 компани өмнөх дэжд хийсэн шинжилгээний хариуг өөр лабораторид шинжилүүлэхэд энэ одоо дүнгийн зөрүү нь батлагдж байгаа маа. Эдгээр зөрчлүүд гарсан нь дараах шалтгаантай байна гэж үзэж байна. Гайлийн ерөнхий газраас өөрийн дотоод хяналтын шугамар илрүүлж авилгата тэмдэх газар цагдаагийн ерөнхий газар шилжүүлсэн зөрчлийн болон гэмтэргийн шинжтэй мэдээллийн зүйлчлэгийг нь өөрчлөн дарж байгаад хэрэгсэхгүй болгодог нь нүүрсний хулгай хавтгаарч үүний төлөө хариуцлага хүлээдэггүй гэсэн ойлголтыг бий болгоход тэр үеийн Монгол улсын ерөнхий прокурорын газар, авилгата тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газрын үйл ажиллагаа хариуцч байсан албан тушаалтнуудтай шууд холбоотой гэж дүгнэхээр байна. 2. Нууц томруулсан гэрээний талаар Монгол улсын засгийн газрын 2022 оны 449-р тогтоолоор улсын нууцаас гаргасныг доорх хүснэгт дурдсан 9 гэрээ түүнтэй холбоотой материалыг судалж танилцсан дүгнэлт гаргасан бөгөөд үндэсний аюулгүй байдлын зөвлөл Монгол улсын засгийн газрын хэрэглэх газар Эрдэнэ Тоонтолгой компани эрх бүхий албан тушаалтнуудаас үүнээс өөр нууцлагдсан үлдсэн гэрээ байхгүй тухай мэдээллийг иш үндэс болгож гэрээнүүдэд шинжилгээ хийж хэрэгжилтийг тооцон гаргасан. Монгол улсын засгийн газрын 2022 оны 449-р тогтоолоор нууцаас гаргаж улсын их хурлын төр оронд шилжүүлсэн 9 гэрээнээс 5 талгаа гашуун сухат чиглийн төмөр замын төсөлтэй холбоотой 2,
таван толгой зүүн баян чиглэлийн төмөр зам төсөлтөй холбоотой 2, Богдхан төмөр замын төсөлтөй холбоотой 3, усны болон далд уурхай төслийн тус бүр 1 гэрэ байна. Шалгалтын явцад бүгдээр амтах хятад улсын Чалко, Норинко компанитай холбоотой 2 гэрэг ил болгож олон нийтэд дэлгэх боломжгүй байна. Энэ нь гэрэг хийхдээ аль нэг талын зөвшөөрлөгөөр гэрэг ил болгол их хэмжээний торгууль төлөх залтыг тусгасан хүндрэл учруулж байгаа болно. Таван толгой зүүн баян чиглэлийн төмөр замын төслийн талаар төмөр зам нь Монгол улсын стандартаар 3 дугаар зэрэглэлийн төмөр зам бөгөөд гол замын урт нь 416.1 км, дэлгэмэр урт нь 486.6 км, төслийн нийт өртөг 1 их найд 392.2 тэрэм төгрөг буюу 488.5 сая долларыг Эрдэнэс таван толгой компаниас мөнгө хөрөнгөөр шилжүүлсэн компанийн санхүүгийн байдал болон 1072 хувьцааны ноогдлын шиг хуваарлах боломжит сөргөөр нөлөөлсөн байна. Төслийн бүтээн байгуулалтын ажлыг Монголын төмөр зам төрийн өмчит компани, зэвсэгчний Жанжин штаб, Улаанбаатар төмөр зам хувь нийлэнсэн нийгэмлэг байгууллагууд ерөнхий гүйцэтгэхээр ажиллаж нийт 200 орчим компани байгуулах хувь туслан гүйцэтгэлээр ажилласан байна. Уг төслийг хэрэгжүүлэхэд гарсан зөрчлүүдийн талаар таван толгой төмөр зам тусгайлан хийгдсэн техник эдийн засгийн үнэлгээгээр ажлыг эхлүүлсэн. Зэвсэгчний Жанжин штабар ажлыг гүйцэтгүүлэхээр нууцд авсан боловч зэвсэгчний анги нэгтгэлүүд нийт ажлын 7 орчим хувийг хийж гүйцэтгсэн. Нийт 96 гэрээний 81-ийг аж ахуй нэгжүүдээр гүйцэтгүүлсэн. Тухайн аж ахуй нэгжүүд төмөр зам барих тусгай зөвшөөрлөгөө байсан бөгөөд нөхөн одоо тусгай зөвшөөрлийг олгосон. Уг төслийг гүйцэтгэх зорилгоор 60 орчим тэрэм төгрөгийн машин техник худалдан авсан боловч цаашид яаж ашиглах нь тодорхойгүй. 6 ажлын хэсгийн хуралдаанууд тухайн үеийн ерөнхийлөгчийн албан бүрийн хуралдаж шийдвэр гаргадаг байсан протоколуудаас харагдаж байгаа маа. Төслийг гүйцэтгэсэн зөвшөөрлийн Жанжин штаб, Улаанбаатар төмөр зам хувь нийлэнсэн нийгэмлэг нь нэмэгдсэн өртгийн албан татвар төлдөггүй байсан туслан гүйцэтгэгч аж ахуй нэгжүүд хүндрэл учруулсан. 8. Таван толгой зүүн баян чиглэлийн төмөр замыг яаран барьсан нь эдийн засгийн хувьд ач холбогдол бага байгаа нь ашиглалтад орсноос хойш 2 жилийн жил хийгдэж байгаа тээвэрлэлт хийгдэгүүгээс харагдаж байна. Улаанбаатар төмөр замын ачаалал их 100% ачаалттай байгаа замд хажуугаас нь хөндлөн төмөр зам холбосон нүүр зөөх боломж бага байгааг харуулж байна. Богдхан төмөр замын төслийн талаар таван толгой төмөр зам компани захиалгаар Urban Development Consulting Group компаниас боловсруулж зам тээврийн хөгжлийн төв төрийн өмчит компани 2021 оны 12 дугаар сарын 22-ны өдрийн 243 дараа 2021 магадлалын ерөнхий дүнгэлтээр магадлагдсан Богдхан төмөр зам төслийн тэнцүүг зам тээврийн хөгжлийн яамны шинжилх ухааны технологийн зөвлөлийн 22 оны 1-р сарын 11-ний өдрийн 01-р шийдвэрээр дэмжсэн байна. 2022 оны 5-р сарын 22-ний өдөр тээзүүд нэмэлт өөрчлөлт орж мөн эрх хүрээ байгууллагууд баталгаажуулсан төслийн нийт өртгөн 1.4 тэрэм ам доллар байна. Суур бүтцийн нийт 670.2 сая ам долларын ажлын ерөнхий гүйцэтгэгчээр Улаанбаатар төмөр зам хувь нийлсэн нийгэмлэг замун зэвсэгтгүчний Жанжин штаб нийт 736.2 сая долларын төсөв төртөгтэй түнэл Стикадан гүүрийн бүтээн байгуулалтын ажлын ерөнхий гүйцэтгчээр бодит эдийн засгийн компани сонгогдож санхүүжилтийг Эрдэнэс таван толгой компаниар хийхээр гэрээнүүдэд байгуулагдсан байна. Бодит эдийн засгийн компани гүйцэтгэх ажлын санхүүжилтийг нүүрсээр санхүүжүүлэх гэрээг ажил гүйцэтгэгч болон Эрдэнэс таван толгой компани хооронд 2022 оны 6-р сарын 27-ны өдөр байгуулсан ба Монгол Улсын засгийн газраас төслийн ажлыг төр хугацаанд зогсоосон хэдий ч 2023 оны эхний удирдлын байдлаар Эрдэнэс таван толгой компаниас Body International компанид 26.3 сая ам долларын нүрсийг бүгд найрамдах хятад улсын нэр бүхий 11 худалдаа авчид нийлүүлсэн байна. 3. Гашуун сухбай таван толгой төмөр замын төслийн талаар таван толгой гашуун сухбай төмөр замыг анх ухаан хавдаг гашуун сухбай чигдэр барих эрхийг Energy Resources компанид барих ашиглах шилжүүлэх концессийн гэрээний хүрээнд 30 жилийн дараа Монгол Улсын засгийн газарт тодорхой хувийг
буцаан шилжүүлэх нөхцөлтэйгээр 2008 оны 6 дугаар сарын 18-нд өгсөн. Төслийн бүтээн байгуулалтын ажлыг Energy Resource Real компани хэрэгжүүлэх байх явцад Монгол Улсын Засгийн газрын шийдвэрээр төр хэрэгжүүлэхээр болж Монголын төмөр зам компанид төмөр зам барих эрхийг өмнө нь хийгдсэн ажлын хамтаар шилжүүл өгсөн. Energy Resource Real компани хийсэн ажилд нийт 76.4 сая ам долларыг нөхөн олгорыг олгосон бөгөөд Хөгжлийн банкны 200 сая ам долларын санхүүжилтээр Монголын төмөр зам компани өргөжлүүлэн гүйцэтгсэн байна. Балансаас балансад шилжүүлэх хөрөнгийн дүнг баталгаажуулах аудитыг Монголын төмөр зам төрийн өмчит компани захиалгаар аудитын Grant Thornton аудит компани 2017-19 онуудад хийж гүйцэтгэн дээрх 276.4 сая ам долларын дүнг баталгаажуулжээ. Уг ажлыг Grant Thornton аудит компани үнэлэхдээ ажлын хэмжилт шинжээчлийн дүгнэлт гаргахгүй тухайн компани нягтлан бодогч эдийн засагчдаас асуулга асуух байдлаар баталгаажуулсан хит өндөр үнээр үнэлэгдэх төрүүлсэн гэж шинжээчлийн дүгнэлтээр дүгнэсэн байна. Санхүүгийн болон хуулийн зөвлөх үйлчилгээ авахд нийт Iconi тэнцүү 1 сая ам доллар зарцуулахаар тусгсан боловч 11 сая 41568 ам долларын болон 746.6 сая төгрөгийн 7 зөвлөх үйлчилгээ авсан зөвхөн зөвлөх үйлчилгээнд зарцуулсан санхүүжилт нь техник эдийн засгийн үндэслэлд батлагдсан санхүүжилтээс даруй 11 дахин их санхүүжилтийг компаниудад олгосон байна гэсэн дүгнэлтийг гаргасан болно. Тухайн төмөр замыг бүтээн байгуулалтын гүйцэтгэлийг шалгаруулахдаа сонгон шалгаруулалт хийгээгүй. Нууц тамруулахаас өмнө 2019 оны 4-р сард санамж зөвчиг байгуулсан. Гэрээ хийгдэх үед International компани тусгай зөвшөөрөл байгаагүй бөгөөд гэрээ хийгдсэний дараа нөхөн олгосон. Тагнуулын ерөнхий газрын зөвлөмжөөр суур бүтцийн ажлыг нууц тамруулах боловч Явах анги засварын тоног төхөөрөмж зэрэг 216 сая ам долларын гэрээг хууль бусаар хийсэн. Техник эдийн засгийн үндэслэлд 18 зүтгүүр төлөвлөсөн боловч 16 зүтгүүр нийлүүлэхээр гэрээ хийгдсэн. Зүтгүүрийг техник эдийн засгийн үндэслэлд заасан сонголт хийгээгүй. Өмнө нь ашиглаж байгаагүй хит өндөр үнэтэй зүтгүүрүүдийг нийлүүлэхээр шийдвэрлсэн. Iconi техник эдийн засгийн үндэслэл одоогоор Монгол хэл дээр орчуулагдаагүй байгаа нь хяналт шалгалт хийх дотоодын аж ахуйн нэгжүүд хяналтыг бүрэн хийх боломжийг одоогоор олгоогүй. Техник төмөр замын ирээс төмрийг техник эдийн засгийн үндэслэлд тусгаснаас баг килограммтай төмрөөр хийсэн. Техник эдийн засгийн үндэслэлд тусгагдсан 120 сая ам доллар үйлчилгээний 1.1 сая ам доллар санхүүгийн хяналтын 1 сая ам доллар зэрэг 200 орчим сая ам долларыг өөр зүйл зарцуулсан гэх боловч Bod International компани бидэнд гаргаж өгсөн тайлгаар 54.7 сая ам долларын тайлбар гаргаж өгсөн байна. Бүгд найрамдах Солонгос улсын Домьян компаниар техник эдийн засгийн үндэслэл хийлгэж нийтдээ гашуун сухбат 5 толгойн бомтууд дээр 1300 айлын орон сууцыг барихаар техник эдийн засгийн үндэслэлд тусгаж гэрээ хийсэн боловч төслийг хэрэгжүүлэх явцад энэ 1300 айлын орон сууцыг барилгүйгээр өөр нүүрс буух талбай руу тухайн хөрөнгийг шилжүүлсэн нь 1300 айлын орон сууц болон нийгмийн дэд зүтгийн бүтц барих ийм одоо гэрээний залцыг зөрчсөн гэж үзэж байгаамаа. Тус компани гадаадаас хөрөнгө босгон бүтээн байгуулалт хийх зорилгоор төлбөр тавих нүүрсний үнийн дүнгийн 13% хөнгөлт эдэлсэн. Нийт гэрээнд авж байгаа нүүрсэн дээр 13% хөнгөлт эдэлсэн. Гэвч 5 толгой компаниас 110 сая ам долларыг бэлнээр 90 сая ам долларыг нүүрсээр урьчилж аваад нийтдээ 200 сая ам долларыг урьчилгаа авч цаашид хөнгөлттэй үнээр буюу 13% хөнгөлттэй үнээр нүүрс авч барьсан зэрэг нь тухайн компанид хит давуу байдал олгосон дараах баримтуудаас харагдаж байна. 2017 онд Bod компани 115 сая төгрөгийн ашигтай ажиллаж байсан компани. 2018-19 онуудад алдагдaltaй ажиллаж байсан болвол 2020 онд татварын байгууллагад гаргасан тайлангаар 133.6 тэрбум төгрөгийн ашигтай. 2021 онд
140 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан нь бол нэг компанид хит одоо өндөр ашиг олох юм боломжуудыг олгосон гэрээ байсан гэж шинжээчдийн дүгнэлтэнд гарсан болно. 3 төрийн өмчит компаниудын худалдаа авалтын талаар төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой компаниудын худалдаа авалтын үнийн дүн зах зээлийн үнээс хит өндөр төлөөлөлтүүд удирдах зөвлөлийн гишүүд гүйцэтгэх удирдлагын хамаарал бүхий хүмүүс сонгон шалгаруулалтад ихээр нөлөөлж байсан нь тогтоогдсон болно. Эрдэнэс таван толгой компани 2018-аас 22 онд нийт дотоод худалдаа авалтад 9.8 их найд төгрөгийн үнийн дүн бүхий 665 тендер зарлан хэрэгжүүлжээ. Эдгээр гэрээнүүдээс шинжээчдийн дүгнэлтээр анхаарал татсан зарим худалдаа авалтуудыг танилцуулж байна. 1. Өвөр Монголын хууяа аж үйлдвэр компани болон Өвөр Монгол хууяа барилга машин механизм компани хамтарсан хууяа түншлэлтэй байгуулсан ЭТТ 2022 573 дугаар бүхий уул уурхайн автосонсмол автокредитэр худалдаа авах гэрээний үнийн дүн нь 881 тэрбум 664 сая 733,800 төгрөг байна. Зөвхөн нэг компанитай байгуулсан гэрээ. Уг техникийг худалдаа аваад нийлүүлсэн зөрчлийн шинжээчдийн дүгнэлтээс танилцуулах юм бол тухайн үнийн дүнгээр нийлэгдсэн техникнүүд нь 13 төрлийн зөрчил илэрсэн. Тухайн ирсэн техникнүүд нь техникийн шаардлагууд хангаагүй. Зарим техник нь ажилласан мод цаг нь техникийн шаардлага зааснаас илүү одоо гүйлттэй байсан. Зарим нийлүүлэгдсэн техник тоног төхөөрөмжүүд нь үйлдвэрсэн нь тодорхойгүй. Тухайн үйлдвэрсэн компани марк тодорхойгүй зэрэг олон дутагдлууд илэрсэн байна. 2. HLKMN гэх компани хооронд байгуулсан хүнд машин механизмыг дугуй худалдаа авах гэрээ ЭТТ 2022 569 дугаартай гэрээнд 5 тэрбум 227,200 төгрөний гэрээ хийгдсэн. Гарсан зөрчил нь хүнд даацын техникийн дугуйг нийлүүлэхтэй дугуйны даацын тодорхойлолтыг хэмждэг, хурдны индексийг хэмждэг дугуйны одоо бөөрөн дээр байдаг зөрчлүүд мэдээллүүдийг арилгаж хуурамч дугуй нийлүүлсэн хян шалгалтаар тогтоогдсон. Уг дугуйг хүлээж авсан байсан. За гуравт нь бүгд нарийн хятад улсын Хонконг Хингдэй компанитай байгуулсан хагас коксчхан түлш худалдаа авах нүүрс нийлүүлэх ЭТТ 2022 518 дугаар бүхий арилжааны гэрээ 500,000 тонн хагас коксчх түлш нийлүүлэх ийм одоо гэрээ байгаа. За зөрчил нь нийтдээ 10,381 энэ тонн хатуу коксчх нүүрсийг нийлүүлсэн боловч эсэргээрээ хятадаас авах хагас коксчх түлш аваагүй ийм зөрчил гарсан. 4. Илгэн компани Эрдэнэс таван толгой компани хооронд байгуулсан далд урхай хайгуул судалгааны ажлыг гүйцэтгэх ЭТТ 2022 946 дугаартай гэрээ гэрээний дүн 69 тэрбум 763,999,500 төгрөг. Зөрчил нь Эрдэнэс таван толгой компани гэрээнүүдийг тагнуулын ерөнхий газраас бичиг явуулах журмаар нууц тамруулан зөвхөн одоо үндэсний аюулгүйн зөвлөлөөр хийгдсэн гэрээнүүдээс гадна томоохон тендерүүдэд нууц тамруулагцсанаар шууд гэрээ хийжсэн нь бол олон гэрээнүүдээс илэрч байгаамаа. Орон нутгийн таван толгой компани талаар орон нутгийн таван толгой компани 51% орон нутгийн өмч 49% нь хувийн өмчийн компани өгөөд сүүлийн жилүүд компани гүйцэтгэх удирдлагын 49% төлөөлөлд удирдж ирсэн. За үүнтэй холбоотой компани төлөөлөх удирдах зөвлөлд аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгчд орд ажилтдаг бөгөөд компани хувь эзэмшигчид, тууцын дарга гишүүд, гүйцэтгэх удирдлагын хамаарал бүхий аж ахуйн нэгжүүд нүүрсний гэрээ болон дотоод худалдаа авалтад оролцдог байсан нь шалгалтаар одоо олон гэрээгээр илэрсэн болно. 4. Бонд нүүрс тээвэрт учирч байгаа хүндрэл бэрхшээлийн талаар Монгол Улсын Засгийн газар бүгд найрамдах хятад улсын Засгийн газар хооронд аптеврийн хилцээр болон түүнийг хэрэгжүүлэх яамт хоорондын протоколын дагуу олон улсын СИЗ зөвшөөрлийг 2023 оны 1-р удаа хүртэл
автеврийн үндэсний төв болгож байсан бөгөөд энэ үед сий зөвшөөрлтэй холбоотой давуу байдал олгосон олох үйл ажиллагаанд авилах хэлэх хуулийн асуудал гарч хуулийн байгууллагаар шалгаж шийдвэрлэгдсэн байна. Энэ зөвшөөрлийн хувьд бомбтой холбоотой энэ бөмбөлөг тээврийн нөхцөл байдал сий зөвшөөрөл олголт зэрэг үйл ажиллагаанууд нь тухайн гамшиг гарсан үед засгийн газар шуурхай байдлаар тусгайлан журам гаргаж яваагүйгээс тухайн бомбтой үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд дур зоргийн одоо олон төрлийн журам гаргаж байсан нь бол шалгалтын явцад илэрсэн болно. Өнөөдрийн байдлаар засгийн газрын 362 дугаар тогтоол бомбын сэргэлтийн үндэсний хорооны 2022 оны 10 дугаар сарын 28-ны өдрийн 01 тоо тогтоолын дагуу сий зөвшөөрлийг олох асуудлыг олборлогч аж ахуйн нэгжүүд шилжүүлсэн болно. Түр хороо хял шалгалтын хүрээнд илэрсэн зөвшлүүдийг тухай бүр нь хуулийн байгууллагууд, төмөр замын цагдаагийн байгууллага, авилахтай тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газарт шалгуулахаар олон одоо албан бичгүүдээр зөвшлүүдийг өгч шалгуулж байсан гэдгийг энд хэлхийг хүсэж байна. Дээрх шалгалтын хүрээнд улсын их хурлаас байгуулсан төр хорооноос дараах санал дүгнэлтүүдийг танилцуулж байна. 1. Төрийн өмчийн эдийн засаг төсвийн салбар дахь авилахтай тэмцэх үндсэн арга бол төрийн өмчин болон төрийн өмчийн оролцоотой томоохон компаниудыг олон улсын нээлттэй компани болгон өөрчлөн байгуулж түүнд хамаарахгүй төрийн өмчийн компаниудыг эрчимтэй хувьчлах замаар төрийн үүсэн ачааллын ихээхэн хэсгийг хувь шилжүүлэх. 2. Ашигт малтмын экспорт тээвэрлэлтийн мэдээллийн гайл бомб хил хамгаалах байгууллагын үйл ажиллагааг хамааруулсан мэдээллийн нэгдсэн захим сүлжээ байгуулж импортлж байгаа ерөнхий мэдээллээ тогтмол солилцож байх гэрээ хэлэлцээр байгуулах. 3. Зөрчил гэмт хэргийн шинжтэй мэдээллийг цаг тухайд нь шалгаж шийдвэрлэгдээгүй ойлгомжгүй шалтгаанаар хэрэгсэхгүй болгосон хууль хяналтын байгууллагын удирдлагатай хариуцлага тооцож цаашид ийм байдал үргэлжлэх нөхцөл байдлыг дасан зогсоох шаардлагатай байна. 4. Цаашид бомбын үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллагуудын нэгдсэн хөдөлгөөр ханган мэдээ тайлан удирдал бүр тулгын дүгнэлт гаргаж бомбын зөвлөл засгийн газар тайлбарлаж байна. 5. Аж ахуйн нэгжийн альва ажлыг төрийн нууцд авсан тохиолдолд үйлчлэх тусгай журам гаргах худалдаа авах ажиллагааг зохицуулдаг журамтай байх. 6-д төлөө төсөөдийн үйл ажиллагааг идэвхжүүлж ажлын албыг тухайн нутаг дэвсгэрт ажилуулах шаардлагагүй гэж үзэх юм бол цагаан нуур зэрэг зарим төлөө төсөөдийн үйл ажиллагааг татан буулгах. 7. 5 толгой гашуун сухат төмөр замын хил холбоотын асуудлыг яаралтай шийдвэрлэж эдийн засгийн эргэлтэнд оруулж тээвэрлэлтийн үнийг бууруулах. 8-д 5 толгой гашуун сухат 5 толгой зүүн баян зэрэг төслүүдэд хөндлөнгийн аудит оруулан төслийн санхүүжилт өртөг чанар үр дүнгийн талаар улсын их хурлд тайлбар сонсох. 9-д онцгой нөхцөл байдал үүссэн тухайлах юм бол цар тахал байгалийн гамшиг нөхцөлд бомб хил гайлын ажиллах тусгай журам гаргаж мөрдөх шаардлагатай байна гэсэн дүгнэлтийг гаргаж байгаа маа. Улсын их хурлын эрхэм гүшүүдээ хэдийн бомбтоор ачаа тээвэр нүүрс тээвэрлэх болон чөлөө төсийн үйл ажиллагаанд учиж байгаа хүндрэлэг шалган тогтоох үүрэг бүхий хян шалгах төр хоноос хийсэн хян шалгалтын ажлын явцын тайлангийн танилцуулгыг та бүхэнд танилцууллаа. Анхаарал тавьсанд баярлалаа. За тайлантай холбогдлоо асуулт асууж өгөх үйл хөдлөлийн гүшүүн байна.